Дараагийн мэдээг танилцуулъя. Бэлгийн хүчирхэл Жеффри Эпштейнтэй холбоотой мөрдөн байцаах үйл ажиллагаа явуулж байгаа. За үүний хүрээнд Америкийн нэгдсэн улсын төлөөлөгчдийн танхимд сонсгол явагдаж тодорхой хүмүүсээс мэдүүлэг авч байгаа. За тэгвэл 6 дугаар сард Microsoft компани үүсгэн байгуулагч Билл Гейтсээс мэдүүлэг авахар болсон байна. Microsoft компани хамтран үүсгэн байгуулагч Билл Гейтс 6 дугаар сард Америкийн Конгрессийн өмнө бэлгийн хүчирхийлэгч Жеффри Эпштейнтэй тогтоосон харилцааныхаа талаар мэдүүлэг өгөхөөр төлөвлөж байгаа талаар хууль тогтоогчид баталсан байна. За тэр бумтан буйны үндэстэн Билл Гейтс Эпштейнийг буруутай үйлдэлийг нь шалгаж байгаа төлөөлөгчдийн танхимын хяналтын хорооны сонсголд мэдүүлэг өгөхөөр тохиролцсон хамгийн сүүлийн нэр хүндтэй эрхэм болж байгаа юм. За Билл Гейтс энэ чухал ажлыг дэмжихийн тулд хяналтын хорооны бүх асуултанд хариулахаа хүлээж өгнө гэж түүний хэвлэлийн төлөөлөгч BBC-д мэдгдсэн. За сонсголт 6 дугаар сарын 10-нд товлогдсон байгаа. Эпштейнийг буруутгаж байгаа хохирогчдын хинэнч Билл Гейтсийг ёс зүйн үйлдэл хийсэн гэж буруутгаагүй байгаа. Мөн түүнийг мөрдөн байцаалтад оруулсан явдал нь ямар нэгэн байдлаар гэмт хэргийн үйл ажиллагаа явуулсан хэрэг бишээ гэдгийг сануулж байгаа. Билл Гейтсийн Эпштейнтэй тогтоосон харилцааны талаарх дэлгэрэнгүй мэдээлэл энэ оны эхээр хууль зүйн яамнаас гарсан 3 сая гаруй бичиг баримтад материалд бол орсон. За тус яам мөн олон сая материалыг нийтлсэн нь цаанаа одоо нууцлагдсан хэвээр байгаа олон материал нийтлэгдэхээр хүлээгдэж байгаа. За өнгөрсөн оны 11-р сард ерөнхийлөгч Дональд Трамп Конгрессээс баталсан хууль тогтоомжид гарын үсэг зурж хууль зүйн яамнаас Эпштейнтэй холбоотой мөрдөн байцаалтын бүх материалыг нийтлэхийг шаардсан. За ингэснээр Билл Гейтс Эпштейний хоорондын харилцааны талаарх дэлгэрэнгүй мэдээлэл олон нийтэд ил болцсон. За Билл Гейтсийн хувьд өөрөө буйны сангийн ажилтнуудтайгаа уулзах үеэрээ бэлгийн хүчирхийлэгчтэй холбоотой байдлаа илчлээд үйлдэлтэй хариуцлага хүлээсэн гэж мэдэгдэж байгаа. За Wall Street Journal мэдээсээр Билл Гейтс ажилтнуудаасаа уучлал гуйж Орос эмэгтэйчүүдтэй 2 удаа гэр бүлээс гадуур харилцаатай байснаа хүлээн зөвшөөрсөн. За үүнийг Эпштейн хожим мэдсэн гэж хэлсэн байна. За мөн тэрээр нас барсан энэхүү одоо бэлгийн хүчирхийлэгч санхүүжигчтэй холбогдуулан би хууль бус үйлдэл хийгээгүй, хууль зүйн үйлдэлийг ч гэсэн хараагүй гэж хэлсэн байна. Энэ оны эхээр мөн Австралийн Nine News нэртэй телевизэд ярьцлага өгөхдөө Билл Гейтс Эпштейнтэй холбоотой байсан тухай олон нийтэд ярьсан. Мөн түүнтэй харилцаа зөвхөн оройн хоолоор хязгаарлагдсан гэдгээ тодруулж хэлсэн. За ямар нэгэн байдлаар Эпштейний арал гэх нэрлэгдэх тэр газарт бол очиж байгаагүй. За түүнтэй хамт өнгөрүүлсэн минут болгондоо үүнийг хийсэндээ харамсаж уучлж гуйж байна гэж хэлсэн. Билл Гейтсийн хэвлэлийн төлөөлөгч BBC-д өгсөн мэдээлэлдээ Microsoft-ийн үүсгэн байгуулагч энэ хувьд санхүүжтэй хамт үйлчлэгт хизээж оролцож байгаагүй. Эпштейнтэй холбоотой хууль бус үйл ажиллагаанд ямар нэгэн байдлаар оролцоогүй гэж мэдгдсэн. За ноён Гейтс Эпштейнтэй уулзсан ноцтой алдаа байсныг хүлээн зөвшөөрч байгаа ч гэсэн Эпштейнтэй холбоотой альва зохисгүй үйлдэл болон Эпштейний оролцсон аимшигт үйл ажиллагааг үүсгэж байна гэсэн мэдээллийг өгсөн. Төлөөлөгчдийн танхимын хяналтын хороо 3 дугаар сарын 3-нд Билл Гейтсэд мэдүүлэг өгөхийг хүссэн загтал илгээсэн байна. За ерөнхийлөгч асан Билл Клинтон, за түүний эхнэр төрийн нарийн бичгийн дарга асан Хиллари Клинтоноор 2 дугаар сард хорооны сонсголд оролцсон. За мөн удахгүй Америкийн худалдааны сайд Ховард Лютник ерөнхий бас прокурор асан Пен Бондинаар эх 7 хоногудад энэхүү бас мэдүүлэг өгөхөөр товлогдсон байгаа юм байна.